бүтээсэн шүлснээс COVID-19-ийг илрүүлэх онцлоор өнөөдрөөс хэрэглээнд нэвтрүүлж эхэллээ. Энэ онцлоор нь шинжилгээний хариуг богино хугацаанд буюу 90 минутанд гаргана. Загаарт нэг вирус тарах эрсдэл бага, үнийн хувьд хямд зэрэг олон давуу талтай. За гэхдээ энэ онцлоораар хүн бүхэн шинжилгээ өгөх боломжгүй, эрүүл мэндийн яамнаас өгсөн чиглэл хуваарийн дагуу сорьц авах юм. COVID-19 илрүүлэх онцлоорын төслийг анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн эрдэмтэд 2020 оны 12 дугаар сараас эхлүүлсэн байна. Шүснээс халдвар илрүүлэх онцлоор нь туршилтаар 100% үзүүлэлтээр шинжилгээний хариуг богино хугацаанд гаргах боломж үүдчээ. Манай улс дотооддоо хангалттай хэмжээ нөөцөө бүрдүүлж чадвал өдөрт 20 мянган онцлоор хийх боломжтой юм байна. За энэ нь Монгол улсын эрдэмтдэд шинэ нээлт, шинэ боломж болж байгааг боловсрол шинжилгээ ухааны сайд онцоллоо. Энэ судалгаа юугаар онцлогтой юм бэ гэхээр, нэгдүгээр өнөөдөр гурван улсын эрдэмтдтэй хамтарч хийсэн судалгаа гэж би ойлголоо. Монголчууд бид нар нэг жилийн турш айдас үүдтэй амьдарлаа. Сэтгэлийн зовиртой амьдарлаа. Хамрын зовиртой амьдарлаа. Яагаад хамрын зовиртой гэхээр хамраа үргэлж ухад нар ухуулж ирсэн. Одоо энэ хамраа ухуулахаас одоо энэ айдас үүрдэж байна тийм ээ. Яг энэ цаг үед өнөөдөр шүлснээс энэ коронавирусын ийг одоо онцлох ийм сайтан технологиг одоо гаргаж байгаа үнэхээр би бахархаж байна. Энэ бол манай шинжилгээ ухааны ололт, манай эрүүл мэндийн салбарын шинжилгээ ухааны ололт байгаа юм аа. Өртгөрөө бид нэр одоогийн гадаадаас авч байгаа онцлогоос 2-3 дахин хямд байна. Бусад лабораториудын хэрэглэж байгаа жишиг арга болох нүклеин хүчлийг ялгаад полимеразын гинжин уруулыг явуулах бусад лабораториудын хийгдэж байгаа аргачлалыг энд мөн адил хийн. За мөн түнчлэн анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн эрдэмтэн судлаачдын боловсруулсан за Германы Мюнхний их сургууль болон Японы эрдэмтэдтэй хамтран боловсруулж гаргасан шүлсний коронавирус онцлох шинжилгээний аргыг мөн хэрэглэх гэж байгаа. За энэ аргуудыг хэрэглээнд нэвтрүүлснээрээ коронавирусын халдварын онцлогонд үүсэж байгаа лабораторийн хит ачааллыг хуваалцах зорилготой энэ үйл ажиллагаа эхэлж байна. За шүлсний онцлогын хувьд уламжлалт аргаас нүклеин хүчил ялгах ажилбарыг одоо алгасан хийгдэж байгаа шууд хийгдэх арга учраас цаг хугацааны хувьд богино хугацаанд хийгдэх боломжтой. Шүлснээс авсан сорцыг 14 хоногийн хугацаанд хадгалах боломжтой. Нэг хүнээс шинжилгээ авах дунджаар 3-5 минут зарцуулдаг байна. Одоо халдвар төвчийн судлалын үндэсний төвд ашиглаж байгаа онцлоор 165 сая төгрөгийн үнэтэй бол шүлсний онцлоор 30 сая төгрөг түүнээс ч бага байх боломжтой гэлээ. За гэхдээ одоогоор иргэдээ сайн дураараа шүлсээр шинжилгээ өгөх тогтсон үн хэлэх боломжгүй гэдгийг мэрэгжилтэн онцоллоо. За тодорхой зарын дагуу одоо сургуулаас ямар хүмүүсийг шинжилгээ хийх үү, хизээ хийх үү, ямар байдлаар бүртгүүлэх үү, гих мэт зүйлүүдийг албан ёсны одоо мэдээллийн их усврээр зарлана. Эрүүл мэндийн яам болон анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн мэдээллийг албан ёсны сувгуудаар мэдээллийг одоо тухай бүрэн зарлах учраас тэр мэдээллийн дагуу та бүхэн ирж шинжилгээнд хамрагдах боломжтой болноо. За тэгэхээр өнөөдрөөс эхлэн одоо Монгол эрдэмтдийн бүтээсэн энэгүй одоо шүлсээр онцлох онцлоор бол хэрэглээнд нэвтрж эхэлж байна. За энийг бас яаж хэрэглэх талаарх мэдээллийг та бүхэндээ хүргэе. За ийм одоо зориултын онцлоорыг хийх одоо шүлсээ хийх савыг бол цаанаас нь өгж байна. За тэгээд энийгээ задлаад энэ савнд нь 3/1 нь одоо хүрх хэмжээний шүлсийг бол дүүргээд тавлаж өгөх хэрэгтэй гэдгийг хэлж байна. За гэхдээ энэ шүлсээ хийхдээ энэ савныхаа одоо 3/1 хүртэлх хэмжээний бас шүлс хийгээд одоо энэ таглаад за тэгээ зориултын одоо өөрийнхөө нэртэй одоо регистрийн дугаартай энэ цаасаа наагаад одоо сорьц авч байгаа хэсэгт нь бол хүлээлгэж өгөх юм байна. За ингээд шинжилгээний сорьц бэлэн боллоо. Шинжилгээний хариу эргүүл цаг гэрэгээ цагийн мэндээр тавигдах юм байна. За одоогоор анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуулийн лабораторид нэг л шинжилгээ авах цаг ажиллаж байгаа гэлээ. Шүлсээр шинжилгээ өгөхөөс өмнө амаа зайлаагүй, шингэн зүйл уугаагүй, хоол идээгүй, тамхи татаагүй байх ёстой гэж сануллаа. Харин шинжилгээнд өгөх шүлсийг хүчилж гаргахгүй, зөөлөн массажлах хэрэгтэйг зөвлөсөн юм. Улсын онцгой комиссаас 14 хоногийн хатуу хөлөөрөө тогтоох санал гаргасан ч засгийн газар өчигдөр зарим салбарын үйл ажиллагааг хязгаарлах, замралтын өдөрт хатуу хөлөөрөө тогтоох зэрэг зохицуултууд хийсэн шийдвэр гаргасан. За тэгвэл энэ шийдвэрт иргэд хэр сэтгэл хангалуун байна вэ?
Сүүлийн өдрүүдэд халдварын тохиолдол эрс нэмэгдэж нийт батлагдсан тохиолдлын тоо улсын хэмжээнд 9000 төгсөж байна. Тэгвэл халдвар эрчимтэй тархаж байгаа энэ үед хөл хорио тогтоох саналыг шийдвэр гаргагчид дэмжсэнгүй. Харин иргэдийн зүгээс хоёр талын байр суурийг илэрхийлж байна. Тэд иргэдийнхээ эрүүл мэндийг бодвол хөл хорио тогтоох нь зөв, харин эдийн засгаа бодвол хөл хорио